Business Airways компанийн 23 хүний суудлын багтаамж, 4 хүчирхэг хөдөлгөр бүхий ая тухтай Avro RJ85 агарын хөлгийг үйлчлэгэндээ шинээр нэвтрүүлж байгааг тохиолдуулан, тээзний үнэ хямдруулж 23,485 төгрөг болголоо. Тус хямдрал нь Улаангом ховдын чиглийн 7-8 сарын нислэгүүдэд хүчинтэй. Эрхэм зорчигч та хямдралтай нислэгийн тээзээ зөвхөн 2011 оны 6 сарын 23-ны 11-ээс 15 цагийн хооронд худалдан авах боломжтой. Хямдралтай суудлын тоо хязгаартай тул амжиж тээзээ худалдан аваарай.